Аюу толгойн гүний урхай нь нууцлаг зүйл биш боловч түүний тухай олон зүйлсийг бид буруу ойлгодог. Газрын гадаргаас доош 1.3 км төрснээр аюу толгойн нийт нөөцийн ихэнх хэсэг буюу 80% олборлох боломж нээгдсэн юм. Түүнээс хойш их ажил ундарч эхэлсэн ба тэрхүү дүр зургийг бид олборлолт хэмээн ойлгох нь их. Гэвч энэ нь бүтээн байгуулалт бөгөөд жинхэнэ олборлолт эхлэх хүртэл дахиад хугацаа орох юм. Тэгвэл гүний урхай гэдэг үгийг бид олон жил сонссон ч яагаад дөнгөж эхлэх үедээр ирж байна вэ? Гүний урхайд бидний мэдхгүй ямар нууцуд байдгүй? Блокчлон олборлох технологи. Энэ бол гүний урхайд ашиглагдаж буй өндөр түвшний технологи юм. Дэлхийд аяар энэхүү аргыг эзэмшин хөгжөөж буй хуруу дарамт цөөн компани бий. Ингээр тайлбарлавал ордыг доороос нь цоногуд гарган олборлож эхлэх ба. Ингэснээр өдөр өөрөө дээрээс доош бууж ирэх аргыг ийм нэрийддэг. Өөрөөр хэлбэл орд ямар ч техник хүч чадлалгүйгээр хөдөлгөөнд орж автомат болно гэсэн үг юм. Энэ нь асар их хүч зардал гэмдэг байна. Ингээд харахад амархан мэт боловч бодит байдал тис ондоо байдаг. Ийхүү олборлохын хамгийн бэрх хэсэг нь урьдчилан хийгддэг бүтээн байгуулалт юм. Юуны төрөнд газар дугуурх түнэл нь ангаар жололт, бус, цахилгаан, харилцаа холбоо, тээвэрлэлтийн дид бүтэц бүхий нүсэр байгууламж байна. Байнгын том оврын машин техникүүд ажиллах учир 5 метрийн өргөн өндөртэй том түнэлүүд байдаг. Эдгээр ийний турт нь 200 км хүрэх бөгөөд Улаанбаатараас дархан хүрэх замтай тэнцэх юм. Хэрвээ оюу толгойн гүний урхайн бүтээн байгуулалтын зургийг дээрээс нь харвал тэрхүү 200 км гүний урхайн түнэлүүдийг хааш хаашаа 2 км талбайд багтаасан байдаг. Үүн дотор эсрэг материалын агууламж, машин засварын цех, бодлуурын цех, ажилчдын офис ч байна. Эд бүгдийг багтаасан хоёр хотын холбох хэмжээний том бүтэц байгуулах нь амаргүй даваа. Учир нь энэ бүхэн асар их хөрөнгө оруулалт, олон хүний хүчин чармайлт, өндөр ур чадрын үндсэндэр босдог. Харин гүний урхай нарийн төвхтөд дид бүтэц өндөр түвшний инженерчлэл шаардсан энэхүү байдал нь нэгэн сул талтай. Уурхайн үйлдвэрлэл нэг л зогсвол нэгэнт хөдөлгөөнд орсон орд цоонуудыг бөглөө. Нарийн үйлдэл холбоотой ажилладаг байгууламжуудын тогтолцоо алдагдах зэргээр гацалтад орж дахин эхлэхэд асар хүндрэлтэй, бараг боломжгүй байдалд хүрэх аюултай байдаг. Тийм учраас гүний урхайд дэвшилтэт технологиос гадна шалгарсан менежментиг нутагшуулдаг. Аюу толгой өнгөрсөн хугацаанд энэ бүхний гүйцэтгүүлсээр ирсэн бөгөөд цаашид ч уурхай өргөжиж нүсэр байгууламжууд нэмэгцээр байх юм. Үйл ажиллагаа тогтворчмогц олборлогдсон хүдэр дэлхийд томдоо орох бутлуураар дамжин 10 км урт замыг тулан газрын гадарх руу гарах юм. Эд бүгдийг нэгтгэн үзвэл гүний урхай ихэнх үедээ их хөрөнгө оруулалт шаардагч урт хугацаанд үр ашигтай аюулгүй мөн тогтвортой ажиллан эдийн засгийн хөдөлгөгч чухал хүч болдог байна. Тийм учраас гүний урхай эхлэх хүртлээ их хугацаа шаарддаг нь энэ бүхэнтэй холбоотой бөгөөд нарийн төвхтэй энэ л бүтээн байгуулалт нь өмнө нь их ордын үр ашигийг жинхэнэ утгаар нь гаргах юм.